Нэгэн цагт энэ муухай хүн нэрийг чинь чамд өгсөн юм. Бичгийн ширээнээ эзэн нь явах цагт биеийг чинь чамд хайрлсан юм шүү. Төрөх газрын цонхоор анхчны төө хүрэхгүй улаан нүрийг хараад сансар таялсан Гагарныг харснаас илүү сандарч баярлсан хүн нь бол би билээ. Ой, гэгэнэ. Чойн юм гоошлыг чамд нэлээд таалагдсан бололтой. Энэ шүлэгт юу гарч байгаа тухай ангийнхандаа нэг яриад гаж. Хүүхдээ болоо баярлсан тухай. Чойномгой хүүхдээ болоод их баярлсан. Охиндоо бичсэн шүлэг шүү дээ гэгэнэ. За, элэ суусуу. Та нар өнөөдөр нас бага байгаа болохоор энэ шүлэгт гарч байгаа эцгийн тухай сэтгэлийг бүрэн дүүрэн ойлгох болоогүй л байгаа юм шиг. Гэхдээ та нар нэг л өдөр аав, ээж болцгоо. Аавтайгаа бүртэйгээ ер нь элэг бүтэн амьдрна гэдэг бол энэ хорвоогийн хамгийн аз жаргалтай зүйл. Эхийн тухай бичсэн тохиолдол их байдаг боловч аавын тухай бичсэн тун ховор. Тэгэхээр хэдүүлээ өнөөдөр аавын тухай их бичцгээе. За хүүхдүүдээ тэгээ бичсэн ихээ ангийн дараадаа хураалгаараа тав гаргаас өмнө заа юу. За баяртай. Хей, план зарах уу? Бүсч бахлаа явъя. За. Чи өнөөдөр хатыг анзаарсан уу? Нэг сонин, бараг нэг ч үг дуураагүй. Яасан юм бол? Одоо ер нь юм ярьд юм уу? Би анх хэлмэн байх гэж боддог байсан шүү дээ. Хөөй. Сургуулийн нээлтэн дээр үг хэлээл үстэй. Бас өмөрчгчээ. Нэрээ чиний фэйсбүүкийн нэр чи юу байлаа? Хитлгүй. Би чамайг ерөөсөө тиараа сонсдог гэж бодоагүй шүү дээ. Хөөй, иролиг ярьлах бай. Би харин чамайг хичээлээс өөр юм боддог гэж бодож байсангүй шүү. Тайно. Хөөе одоо өнөөдөр хоёлаа хичээл тараад. Нэр манайхан хичээл дараа бөөндө бисээ орно шүү заяа. Би өнөөдөр 20 мянга хийж байгаа. Би л авсаагүй шүү. Мэн бэлтэлтэй шүү.
ч одоо ямар хаашаа юм бэ? Миний найз муу юм уу биш юм уу? Сони юм бэ? Хөөе. Жаргалтай үед нь өргөдөж ирээд зовлон үед нь өөртөө гүгээд ирдэг хүний чинь найз гэдгийг заяа юу? Би одоо та хоёрыг өөрийгөө хөрмөнд дүрж болдгоо юм хаашаа. Сони. Эсвэл ингийн та хоёроос ихнэр ав. Тэгж солд юм. Алгүй гэдэг юм. Хөөе. Тэр нь гуруулахна явж байхаар таваалаа бөөндөө явъя. Та хоёроос нөхөртэй болохоо. За яалтаа. За ямар ч байсан явна гэж тохирлоо шүү заа юу. За зүгтж байгаа хичээл тараад. За, явах уу? Юм явмаар. Ой, байж л та. Чи одоо надад атааргаад байгаа маашин. За удахгүй штэ. Очоод тайлт ихлүүлчихэд тэгээд явчих л та. Ой. Чи юу сайжих гээд байгаа юм бэ? Мань явлаа. Ой, та хоёр чи одоо ямар өөдгөн юм бэ? Жинхэнэ найзууд муу юм уу биш юм уу? Явъя л та. За явъя. За явъя. Баялаа те. Худлаа. Ой, хаашаа? Тэр сэргэлэнгийн хайр тохиолын юм шиг. Би тэгээд алт тийм өөрөө цамтайч. За, хоёроо. Нааша хараа. Хөөе, одоо харалтаа. Энэ нь болохоор би явахгүй, энэ дээр нь ногоо юм гараад байна. Энэ хажуудлын хар балаачтай болохоор манай ихнэр. Энэ Хитэд агаач. Хөөе, чичгээ. Чи нөгөө андуудтай ихнэр авч өгнө гэдсэн. Гэхдээ энэ хоёр чинь тэ оноо нүрэхгүй юм байлаа шүү дээ, ихнэр авч өгөх гэсэн чинь. Оноо. Одоогондоо сингл байгаа. Аа, тоглоом юм уу? Тэгээ өөр юу байх юм тэнийг юм уу? Аа. Хөөе, халишсч. Хараа, үлсч. Дээрс нь юм бараад аваа өстэй. Яа. Энэ нүүр ном юм уу? Чи Facebook-ын талаар мэддгүй юм шүү дээ. Мэднэ л дээ. Зүгээр л ашиглаж амжтгүй л аахгүй. Яагаад? Өдөр болгон бэлтгэлтэй. Дээрээс нь манай дасгалжуулагч хориглоод идэв юм уу? Би тэгвэл чамд Facebook нэгэдэг за хийв. Нэр юм уу? Ямар гоё. Даах. Азаны зэмгчгүй нэрийн. Азаны юмш. Аза чемп байвал яг уу? За чемпион. Бас болно. За. Паспортын нийт. Аза чемпион гэж юу? За, ингээ болцсон шүү за. Ийм амархан болчих юм уу? Ааха. Ямар гоё. Нүүр зургаа сольж болно. Тэгээд энчээ найзаа өрнө. Элсэн. За. Энэ миний орлого тэмцэн биш. Чи ирэх үү? Үзэхэд мөнгө төлөх үү? Мөнгө төлөхгүй л баг. Гэхдээ мөнгө төлөх байсан ч гэсэн би төлж штий. Тэгвэл би чамайг авчиж дэмжнэ за. За тэгэрэй. Сайн байна. Сайн байна. Манай хүүхдүүд хараадаг үз. Харагдаагүй. Өнөөдөр орж ирээгүй юу? Орж ирээгүй.
Өөш. Гамбалта. Юу хийж байгаа юм бэ чи хөлөөчөөд. Хичээл номдоо суудах юм уу чи? Нааш нь чи. Хаач ёо. Сэна зүр. Хүүе. Хоёр чи яац юм бэ? Зүгээр үү? Зүгээр гүлээ. Зүгээрээ нач тоглож байгаа. Оскар ахны зөвлөгч элийн усад. Алианда. Мэйжэр өдрийг хааш гавсныг харсан болов? Хараагүй хаа. Үгүй л үдээ. Гэтэ тэнэг юм аа. Хурим сүйтгэе ичээ. Яг гоё болж байгаа чинь. За тэр яах вэ? Одоо тэгэхээр менежер араас гараад хэдл явъя. За тэгээд илүүхээс сууч. Одоо бид хоёр хамт явна шүү дээ. Би өөртөө шив. Хей. Чи яах вэ? Бид хоёр хамт явах уу? Давраа. Яа ялдаа. Гэнэ найз навлаа шүү за. Баяртай. За хоёроо баяртай боломжтой өрөө ахаа унчваа. За баяртай. Ой дөлгөөнөө хүлээж. Юу шаралцсан шүү дээ. За сууч. Хөл явъя. Миний охин. Баярлалаа. Аав ээж би өндөр дугаа авмарах юм. Эрүүл мэндэд тустай штэ. Ундаг дугаа унж чадахгүй юм байж ундаг дугаагаар яах гэж байна. Од чадна штэ. Бид хоёр угаасаа хичээлдээ хамт явд юм чинь сундлаа л явчихна. Тэгээ одоо одыг дасгал хийлгүүлэх гээд би чамд дугаа авч өгөх юм уу? Би тэгэл сурч штэ. Од гэснээс аавынх нь өөд бас өдөр болгож байгаа юм байна. Нөгөөдөр үлээ. Соломон бас нөгөөдөр ирэх юм яриа л л. Бүр ирнэ гэж юм уу? Одоо ирнэ. Нэг мөр ирээд Монголд хүүтэйгээ цуг амьдрмаар юм байгаа юм шиг. Мэдгүй юм да. Жил болгоо үдээд л яг ирнэ л гэддэг. Харж үлээ. Хүүхэд нөхө баярлуулдаг те. Юу? Бурхан болооч өнөс тэгдэг номтой үстэй. Миний охин чи сүрхий штэ. Сүрхий охиндоо санхүүгийн дэмжлэг үзүүлээч. Хүүхэд нөхө баярлуулах гэж байгаа маань. Миний аав жимсэт. Дугуйтай олчвол гойтой тий аав. Цэцэрлэг төрөлнгөр дуугаараа яваал.
гуйжин. Бодъё. Чамро тимүүлжний хийсэ. Хацсан л юм байна л да. Таас өглөөний гүйлтэй ч юм. Би чамаас юм асууж байгаа. Сууч. Хөөе. Дунд иргэм насны эмэгтэй хүн юу сонирхдаг юм бол? Жишээ нь таны ээж. Манай ээж үү? Юу сонирхдаг? Залуу айтайхан нөхөр сонирх юм болов. Залуу хайтайхан нөхрөө. Тэгвэл би баярлуулж чадахгүй юм байна л та. Гэхдээ өөр сонирхдаг зүйл байдаг үстэй. Дэлгэнэ. Аркун. Би өндөр хичээлээс чөлөө авцсан. Жоор. Тэнцвэрийн бэлтгэлтэй зүгээр чам хөргөж өмөр санагтаад цаа явлаа. Өглөөний минь. Гэтэ Азат хоёр яагаад байгаа? Азат бит хоёр яасан? Цаа чин л өөрөө. Аха, сууч. Дүүн үргээд өгөөл хийчихсэн шүү дээ. Тэгвэл гуан зорхоо. Сайн байцгаана уу гэдэг. За сууцгаа. За өнгөрсөн 7 хоногт бид нар их бичих даалгавар авсан тун сайхан бичсэн хэд хэдэн эхүүд байна. Төлгөөнөө, хонгороо, од жаргал. Ялангуяа од жаргалын бичсэн их багшийнхаа сэтгэл үнэхээр их хөдлөлөө. Тун сайхан бичсэн байна. Тэгээ өнөөдөр хүүхдүүдэд бичсэн эхүүдээ сонсцгоё. Од жаргалаас эхлэх үү? Зүгээр унш. Багш би уншмааргүй байна. Тийм үү. За. Тэгвэл од жаргалын бичсэн эхийг унших сурагч байна. Хөөе. Багшаа, гэгэнэ уншиг инэ. За гэгэнэ. Манай гэгэнэ ч сүүлийн үед их хэвтэй болоод байгаа шүү, тийм ээ? Баярлалаа багш. Сайн байна. Миний аав 11 ангид сурагч од жаргал. Аав минь намайг зоригжуулж, шахаж шаардаж байсныг би санахгүй байна. Ер нь аавтай минь холбоотой дурсамж, улам бүтгэрч, аав минь надаас улам бүр алсарч байгаа мэт санагддаг. Миний ой тоонд хамгийн тод үлдсэн дурсамж гэвэл намайг 7 настай байхад аав минь намайг түлхэж байсан. Би дүүгээ санаандгүй унтчихсан юм. Дүү минь чангааруулж, аав минь харин намайг түлхсэн. Тэр үед би 7 настай байсан ч анх удаа гэрээсээ явах шийдвэр гаргаж байсан. Би уулан дээр очиж суугаад ганцаараа хасгартлаа уйлж байсан ч аавыгаа ирэх байх гэж хүлээж байснаа ер нь мартдаггүй. Аав нар жаргах гэж байхад ирсэн. Намайг харагдаад үүрээд алхаж явах аавынхаа нуруунаас төөнөг хэлчин намайг хайрыг мэдрүүлж байх шиг санагдаж байсан. Миний талхай аавын талхайтай зэрэгцчихсэн гудамжны самбаруудыг уншиж хотын чимээ утаа өнөрийг ажиж өөрийгөө аавын дайны том хүн мэтээр төсөөлж явсанасаа тэр өдөр би анх удаа удаан гомонтой япон шүл идэж үзсэн. Энэ дурсамжил ааваас минь үлдсэн хамгийн тод бас татан дурсамж. За жаргалдаа хэдүүлээ баяр хүргэе.
Дараагийн сэдв рүү орцгоё хүүхдүүд. Нэрээ одоо чиний дээр битсэн ихчээс гоё болсон байл шүү дээ. Аавч одоо бол чамд тэгэж анхаар тавьдаг хэвээрээ юу? Гоё маа. Одоо хоёлоо тараад хамт ирээ за. Лич. Орой чи манайд хаал идэх үү? Миний зүгийг манад оруулаад тавьчих шүү дээ. Би өөр газар руу явах хэрэгтэй байна. Хөөе. Чон хацдаг. За, миний хоол идэв. За. Одоо цаашаа авах хэрэг чадсан шүү дээ. Аха. Сайн байна. Чи юу авах гээд байгаа юм? Крашаа нэрх хүсвэл эхлээд ээжтэй нээзэл гэж үг сонсоогүй юу? Чи тэгээ бүр ээжтэй танилцах гээд байгаа юм уу? Угаасаа тань штт манай хөр шимээ чи. Чи нэрээ одыг сонирн байгааг анзаарсан уу? Чи харин тэгэлээсэн. Тэр чи харин ээж нь гадаадаас ирэхэд цаа чин сандраад сонирн байгаад байгаа юм аа. Чи тэгээд хатмаа найртаад байгаа юу? Гүй яах вэ? Бид хоёр тэгэл суугаал тусдаа гарахаас өмнө ээжтэй нэмдэрч магадгүй шүү дээ. Тэр үрдэл хаач байсан юм. Тэгтэл яах вэ? Хадамтайгаа гоё харилцаатай байвал зүгээр шүү дээ. Зөөц. Нэрээ хүн тайртай болохоор яг яах вэ? Тэр чинь ингэдэй. Битгий үлээ. Тэгэхээр замд Иесус ч юм уу Будда шиг баян ингээд толгой дээрээ гэрэл цацруулж харагддаг гэсэн үг үү? Тэнэгтэй байгаа ч хүн зүгээр л чилж ирэх чинь. Гэтэ би одод анх яаж сайн болсноо чамд хэлсэн мэт. Омын дэлгүүрт анхаарал дурлцсан гэстэй. Тэр өдрөөс хойш одын төрхийг харахаар толгойд олон янзын өнгө орж ирэл. Үзэл бодлын өөрчлөгдөөл
толгойд хөгжмийн нотнод сонсогддог болсон. Өдрөг өчөрч. Ахын намын нэг ч өгчөөд Хаан дүү энэ номыг авах гэсэн юм уу? Энийг бас өгчүүлж. За. Энийг буцаагаад нэтрийг авч. За ингэж 65 болж байна. Нааганд. Чи тэгээд одоо номонд нь олсон юм уу, мөнгөнд нь олсон юм уу? Мөнгө нь комикны бүх зураг авахд хүрэхгүй. Ном нь миний уншдаг төрлийн ном биш. Тэгэхээр мөнгө ном хоёрын аль нь ч биш байгаа зү. Тэгээд яаж ч яваад дурлцсан, яг юунд нь ч олсон бөө мэд. Нийл мэдсэн чинь сайн болцсон биз. Сэнэм байгааз. Тийм үү? Тэгсэн үү? Тэгсэн. Олимпийн аврагын хэмж. Сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? Сайхан амарсан. Чи сая олимпиад оролцсон гэсэн үү? Аа. Чи медаль авч чадах уу? Чадлаггүй дээ. Би бүр алтан медаль авсан шүү дээ. Хай, лаг юм уу? Өнөөдөр би нэг тэмцэнтэй чиш дэмжээрэй за. Би чамд алтан авч үзүүлээ. Тэд их юм. Аа. Эрхэм тамирчид, дасгалжуулагчид, шүүгчид, спортын хаан нөхөд хөгжөө нэмшнэ. Монголын боксын спортын ирээдүйн модыг тодорхойлох залуучуудын зүүн бүсийн аврах шалралт тэмцээний 2 дахь өдрийн тоглолт эхлэхэд бэлэн боллоо. Энэ рингэн дээрээс хожмын олимп, дэлхийн аврах, Монголын бахархал болсон боксчид төрөн гарна гэж итгэжтэй байна. За ингээд 75 кг-ийн жингийн аваргын тоглолт эхлэхэд бэлэн боллоо. Рингэн дээр улсын шүүгч Онмөр. Улаанболонгаас улсын хошоо мөнгөн медаль Ган Эрдэнэ. Улаанболонгаас улсын өсвөрийн 4 удаагийн аварга Аз түшигнэр өсөлнө. За эдгээр тамирчид маань их ирээдүйд тамирчдаа алдарт Аз түшиг маань босоо аврах гэдгээ батлан харуулна гэдэгт найдаж байна. Хоёр тамирчиндаа шударгаар тоглож спортын дүрмийг чандлан сагж өөрийгөө дайсан өрсөлдөгчөө хүндэтгэн тоглохыг хүсье. Хонгоохгүй, зурлахгүй, доогор цохихгүй. За цэвгэн доллар гараа ир. Бокс! Сайн бай. Урш хатгаад ор.
Урдгаар. Гэж ажиллагаа. Болооч өө. Улаан. Цэврэн доош. Бокс. Зүгээрээ азаа сайн байна. Үнээ сайн хар. Хүчтэй цог. Зүүн маань зай байгаа юм. Шинэ болохгүй. Зай тавьсан. Хүчтэй. Бокс. Тор. Битүүрийг байранд оцсоод. Суу хатгалдаа чи наад. Урд гарч яачаад байгаа юм бэ чи? За ингээд та аваргын алтан медалийнхаа төлөв тэмцээнд өвдөг шороодлоо. Танаас ихтгэл хэрвээ энэ таны анхны тохиолдол шүү дээ. Үндэ. Азаа. Чи миний хувьд хамгийн шилтгэн шүү за. Ийштэй. Хөөрн ялагдаж зурх хэрэгтэй байгаа гэж бодож байна. Тэгээ саяны тэмцээн дээр жоохон алдаа гаргачлаа. Гэхдээ дараачихаа тэмцээнээр заавал төрүүлэх болно гэж хэлээ та. Бүсээсэж гарч чадахгүй хүн Олимпийн авраг боллоо юу? Хэзээс ингэж тоглодог болчихоо та? Муу байна. Маш муу байна. Энэ маягаараа бол ирэх авах тэмцээндээ ч оролцож чадахгүй байна л да. Чамд бод санаж байгаа юм байна уу? Яач ч дуураач чи. Миний хөө ээжигээ уучлаарай. Аавынх нь өөд болсон өдөр хүүгээ дахиад л ганцаараа юм байлгачлаа. Миний хөө бие батараа хартай шүү.
Хөөе. Чи гониглаад байгаа юм уу? Мөнгөн медаль чинь тийм ч муу медаль биш штэ. Тэглээч чи сая бүр амар мундаг байсан. Мөнгөн медаль авч байгаа хүн чинь одоо алт авах юухан байх вэ те? Ахын чамайг өнөөдөр мундаг байсан гэд хоолоор дээлээ заяа. Явъя. Одоо л гониглаад байгаа юм. Зүүнд нь гониглтын. Чи нэг ч удаа хожигдож үзэлгүйгээр мундаг тамирчин болсон хүн мэдвүү? Тэр хэн бэ? Ууган Бадар, Цогт Эрдэнэ абиш Мөнх Эрдэнэ мундаг боксч зөндөө мэл шүү дээ. Та ч мөр сайн судалсан юм шүү дээ. Тэд нар чинь тэгээд зөндөө л алдчихсан багч үлээ шүү дээ. Намайг хартаа. Чи намайг хичнээн удаа төрүүлж үзсэн гэж бодож байна. Би штэ жоохон бахта амар хурдан зурдаг боддог байсан. Гэхдээ нэг ч удаа төрүүлж үзээгүй. Тэгээд тийм бага ангийн баг шиг яг хамраа ухлаад зогсож яхад нь зургийг зурдаг хгүй. Бүр амар бодит болоод тэгсэн чинь шагнуулгын битгий зөндөө загнуулсан. Тэгээд өөр нэг гавьяа шагналгээд ах юм байхгүй мэн үү гэсэн. Тэгтэл өөрийгөө ардаж ямар мундаг вэ? Одоо ийм юм чинь ав болсон уу? Ав болсон юм шиг байна. Чи ер нь гонилгаараа намайг харж заяа. 17 жил амьдрахтаа байгуулсан гавьяа ахгүй. Бүтлгүй. Гэтэ зүгээр шүү дээ. Аж аргалтай амьдарч болж байна. Том болох тусам илүү гоё мөрөөдөлтэй. Бүр өштэй. Боксing удаа дараагийн аврагыг хатмандж жагаад ахын болсон шүү дээ. Амар уу? Хаас цорхон их байна да. Сайн сураарай ахын дүү. Наадах өгчөж. Аваад идэж. Гүй ийм. Би харин чиний нэрийг буруу таслаад бичсэн мөлий. Яах юм? Дараа гоё гэж. Гүй зүгээр штэ. Уусаа миний нэр ч урт болохоор ингээд таслсан ч болно штэ. Зүгээр за энийг л хүчилтдэх үү? Хаз түш гэж бичээдэж. Хаз түшсэнгүү тий. За хаз түшгээд тэр чинь зүгээр л нэр штэ. Би чи амьдрал дээр гиндүү хазтай юм байхгүй. Орсон тэмцээн болгондоо төрөлдөг. Сая л гунж гутраад гунийн далаа болоодсэн хүн мөн өөрөө. За муу. Би явахгүй болохгүй болчих. Тэгвэл явахаас ч өмнө энэ медалаар сольчих. Юу вэ? Би дараа үнэхээр гоёыг зурж өгөн заа юу? Гүй, би өөр авраг болохоор дараад нь солиод авчи. Одоо энэ медалаараа шууд энийг солиод авчи. За. Чи дараа надад зөндөө гоё хоол авч өгч үү заа юу? Тинэ. За. Баяртай. За баяртай. Одоо би яна гигэнэ. Сэна. Би орчих уу? Гэрлээс авахгүй байсан.
Ай, эрэгтэй юм байж ч надаас цэмцгэр гэдэг нь нэр. Гартаа юу ирсэн? Чамтай ам тарин хүүхэд нөхөө баярлуулт юм лүгээд. Тэгээд ээжид чинь бас бэлэг бэлдсэн. Чамайг эрэгтэй хүн болохоор ээжигээ гоё өгтөж авч чадахгүй байх гэж дод. Нэ. Хэрэггүй. Аваад яв. Ээжид чинь таалагднаа. Чи гарч л та. Яагаад? Эсвэл чи ээжтэй бэлэг бэлдсэн байсан юм уу? Ээжид бэлэг авч яах вэ? Юу гэсэн үг юм? Та хоёр уулзаагүй удаж байгаа үсттэй. Ээжигээ эрэхтэн баярлуулах хэрэгтэй штэ. Зүгээр нэрлэхгүй аа. Чи зүгээр гарч өгдөх үү? Гойж. Тэгвэл өглөөд энийг ав. Тэгээд гарлаа. Ямар ядаргаатай юм бэ? Чи ер нь дандаа яхаараа хүнтэй муухай харцаж хүнийг өөрөөсөө түлхчихэд юм. Би ядаргаатай, ээж чи ядаргаатай. Яа тийм чамд сэтгэл гаргасан хүмүүс ядаргаатай хүн болчт юм уу? Хөөр хідөө ээж чинь өдөр шөнөгүй манай ээж рүү уцтаад миний хүү яаж ийн торж уу хоол ундаа идчихэж байгаа болов. Яагаад хариу өгөхгүй байгаа юм бол ер нь яаж ийн гэд дандаа санаа сэтгэлэн зовж уцтана. Чи яагаад нэг удаа ээжигээ баярлуулчих гэж бодож болтгүй юм. Чи зүгээр гардах уу? Яв. Тэгээд агич надад та бити тэтэр заяа. Залмаа. Ирэхгүй байна л да. Удахгүй ирлээ гэдэг байгаа л Тэгсэн л дээ. Хүүгээ ийм утаан ганцаар ингэ орхичоод дотроо ер нь юу бодож санаж явдаг вэ юм болов? Нөө. Ээжигээ яваад хэдэн настай байсан юм болов? Одоо ээж дахиад ирэхэ болцсон юм уу? За миний охин томчуудын яриан дундуур битээ ор. За. Үгүй яахта тэгээд нөгөө хоёр хүүхдэд ижих гээд бас зүдэрчил яваа гэлгүй. Үгүй тийм л дээ. Гэтэ чи бодоод үзтээ. Хүүхэд эцгийгээ алдаад дараа нь ээж нь орхиж яваад. Үгүй энэ хүүхэд ганцаараа өсөлөө шүү дээ. Малсаа хэдийн юм санаанд нь эцгүй л байгаа байлгүй. Чи салмаг өмөрөө даам уу? Хөөг нь өрөвдөхгүй байна. За нэ. Хоёулаа хүний амьдрал шүүгээд яах вэ? Боцайд хоолойд.
Миний охин. Ээж нэг мартах гэж байна. Тэр зургатны урд байгаа тэр бичгөөс оддоо орлоод өгчихсөн юм. Хана сөөхөөс нөгөө оршин суугчдын судалгаа авч байгаа гинэ. Хөөе. Алоо чи юу яар үйд юм бэ? Би цадчлаа. Энийг оруулж өгчөө дэрээ. Хоолоо ичгээр явахгүй яаж байгаа юм бэ? Охинчтой юунтай ангитлаа ярьдаг байна. Хана ийм жаахан хүүхдэд хэтэрхий их хариуцлага өөрүүлээд байгаа болохоор л би санаа зовоод байгаа байхгүй юу? За. Нэн хаалаад. Одоо би сөөхийн тодорхойлолт тавьчихсан. Түрүү намайг уучлаарай. Би харин ээж чи ирэхээ болцсныг мэдээгүй шүү. Чицэм. Ой ата. Одоо. Ой. Зүгээр үү? Манай хаацсан байгаа шүү. Ой сайн ах энэ. Ийм 20 болсон юу гэж байгаа юм? Иш суусоо. Соо. За ямар бол идэх юм? Нөгөөдөл идэх. За таг. Энд үуч дандаа л энэ хоолоо авч явах юм.
Би чамд өөр гоё Япон хоолыг идэх үү? Зүгээр яхаа. Дуртай юм чинь ер нь л хангалттай. За цэц. Одоо Ясаа. миний хүйн олыг сахаар иддэг байхгүй юу? Аав нь чамд савх яаж барихыг зааж өгөх үү? Тэг. Энийгээрээ аав нь үзэг барьсан шиг барьсан байгааз. Тийм байна. Ингэж чоны яадаг үлээ? Хацдаг. Зөв. За, хоёул нэг үзье. Нэгээрээ барьлаа. Сайн байна. За. Би чутлаа. Мондаг сайн байна. Би савтаас орчлаа. Миний хүү цааш дахиад авахч чадна шүү дээ. Тий. Сайн. Чоны яг үлээ хацдаг. Хөөе одоо. Ахын дөө ойр ойрхон орж ирдэг байсан. Сүүлийн үед яагаад орж ирэхгүй вэ? Гэрийнхэн сайн уу? Сайн байгаа. За ашгүй. Ойр ойрхон орж ирж хоол идэж байгаарай заа юу. За. Гэгэнэ. Миний охин басаарай. Тэгээ 5 минут. Аав нь чиний хундаг дугаар авчихсан юмсан. Ад явчих юм бол чиний дугааг хөдлөх хүн байхгүй штэ. Баярлалаа. Өглөөний мэнд. Би харин нөгөө дугуй унч чаддгүй. Мэдэн штэ. Чадгаараа чи унчих. Чадгаараа чи сонлох нь уу? Би нэг хүн тишээ. Би явчихсан. Хасаагүй зүрх төрсөдөөс Түүний нуруунаас төнөх хэлчин намайг их хайрыг мэдрүүлж ах шиг санагдчихвүлээ. Хүний хайрлан гэж ямар зүйл яг байдгийг хүсэл минь байвч бүтэхгүй хайр бид хоёрт олон төрлийн алдаа бий чи надаас олдох тусмаа санах би чимээгүй от чам дээр би харахын гүнд тэргийн чи орсосон өлөрснө чин би байсан удлах цай үлдэхгүйгээр би дайрсан уралмын төгөднөдөө чи ансан удлаагүй сэтгэлээсээ би хайсан өлмөс чин байсан үлдэхгүй дайрсан нүдэ чи ансан сэтгэлээ хайсан сэтгэл минь аль зүг рүү яг чиглээ Айлгоогүй
би сонсоогүй